Монголын гавиа жуулчлагчин зууны манлап хав дуучин Саран Туяа энэ сарын 20-нд 19 цагаас Монгол бүхий өргөнд өөрийн сэхүүн салхи нэртэй тоглолтоо зохион байгуулахаар болжээ. Түүний энэхүү тоглолт нь уламжлалсан түүний төрсөн өдрийн тоглолт өгөөд энэ жил 9 дахь жилдээ зохиогдож байгаа юм аа. За тэгэхээр юуны өмнө танд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр төрсөн өдрөөр Саран Туяа хавьт маань бас тоглолтоо хийгээд энэ жил 9 дахь удаа болж байгаа болов уу? Энийг бодож байна. Тэгэхээр энэ тоглолтын хадлаа үзэгчдэд ярьж өгөх. Аа төрсөн өдрийн тоглолтыг бол миний хайрт фэнүүдийн та хүсэлтээр болон миний дотны найз ангирмагийн санаачлагаар хийсэн. А ер нь бол бас их олон фэнүүдтэй байсан юм шиг юм лээ. Би одоо ч гэсэн фэнүүдтэй байдаг. Их одоо янз янзын одоо нийслэлийн одоо нийгмийн одоо давхаргуудын тийм ус бүгдээрээ сараг фэн ээ. Бид нар одоо чиний фэн шттэ сараа гэд. Тэг мэдээч хэрэг карта дуучнаага хэрхэн баярлж байгааг үзэх гэж одоо тийм Монгол улсын ерөнхий сайд өргөдөжсэн. Миний олон тоглолтод өргөжсэн л та төрсөн өдрийн мөн тоглолтод хүртэл өргөжсэн. Миний тоглолт. Тэгэхээр энэ уламжлалыг бол таслах учиргүй юм шиг байна л да. Ер нь бол ард түмний дуртай ямиг таслана гэдэг бол одоо өөрөө нэг өрөөндөө бүгчээд төрсө өдрийг хийх гэдэг бол нөгөө сараага сонирхчсэн хүмүүсийн сонирхлын урмыг хугална гэсэн үг юм байл л да. Тэгээ урмыг хугалахгүй үүднээс дээрэс нь бол ерөнхийдөө нэг 4 сарын 20 дээр бол нэг сараа тоглолцдог учраас надтай нэг цаг булаацалтаа байхгүй. Одоо л зах зээл их жижигхэн уран бүтээлчд нь маш их учраас нэг одоо за сарагийн цаг ч юм уу сарагийн үе тоглодог үе ч юм уу балхангийн тоглодог үе харангийн тоглодог үе хурдтайхан тоглодог гэж байдаг шүү дээ. Тэрэн шиг 4 сарын 20 хавцаа бол би бол ингээ дахан цаас давтсан юм шиг байна. Тэгээ ер нь энэ үедээ уран бүтээлийн тоглолтыг давхар хийчихвэл яасан бэ гэж би бодсон байна. Тэг энэ зүгээр юм шиг санагдлаа. А шинэ жилийн дууны хатаагаа ингээ нэрдэгцсэн учраас би шинэ жилийн мөнгөн шин тоглолтоо бас хийдик болсон. Тэг ингээ төрсөн өдрийн тоглолтыг бол би яг тийм үднэс л одоо хийж яхам зүг болов. Далиндуулаад төрсөн өдрөөрөө далиндуулаад өөр дээрээ фокус сайн тусч байгаа дээр нь бас нэг уран бүтээлээ тийм нэгэн л төрсөн өдрийн нэг юм чинь хуучин дуунуудаас гадна шин дуунуудаа хийгээл ингээд бүгдийг сонсгочвол бүх юм хийцэн сонсгодсон шүү дээ тийм. Тэгэхээр та бас фэнүүдэд элег барих гэж ярьсан. Тэгэхээр энэ жилийн тоглолтын хувьд ер нь одоо үзэгчдэд чухам ямар уран бүтээлүүдээс миний дээр үеийн цомгуудыг шимтэн сонсдог одоо хүртэл хадгалдаг фэнүүд баяртай мэдээд болохоо би бог усны дуу хатан хаан хим мөхөд хайрлаж чадах вэ чи алцахгүй сэхүүн сэлхэ дуунуудыг бүр шинэ хөвлбөрээр янзлсан. Янзлуулаад Ocean Grey Studio-ийн залуучуудаар янзлуулаад хоолыг нь бичүүлээд бас ирэв. Тэгээ тэр гоё шинэ хөвлбөрээр би тайцсан дээр дуулна. За, мартагдсан шүүдрийн ганцхан дуусал ч юм уу, хайрлсан сэтгэлгээл тэ нэг дээр үе хий тэр дууга дуулчаасаа гэсэн дуунуудын дуулна гэж бодож байгаа. Тэр бүр тухай зүудний уучрал ч юм уу те. А мөрөөдлийн арал ч юм уу, эсвэл тэр өдөр ч юм уу тийм сонин сонин дуунууд дуулна. За вообще ерөөсөөч дуулж үзээгүй дуунуудад дуулна. Жишээлбэл одоо шаруугаан аав ээж гэдэг дуудаг шүү дээ те. Тэр гайгүй сайхан гоё дуу. Дээрэс нь одоо киноны дуу ч юм бас нэг сонин киноны дуу байж болж байна те. Энэ бол тэгэл ер тийм утгатай бас хийвэл илүү сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Яг хачрын тааруулал гэж бодож байна. Найруулагч минь бас манай анхтай найруулагч бас бодчихлаа гал тоо. Таны сүүлийн үеийн уран бүтээл гэдэг юм. Самгийн сүүлд бас Содура киноны дуг болсон. А тий, наач бол сүүлийн үеийн 13 оны уран бүтээл болчиход байгаа юм л та. Гэхдээ бас Содура кинондаа бол яг орон цагаа эзлээд орчлол тоо. А энэ киноны дуу бол их чухал байсан баха. Энэ дууг сонссон учраас усад очиж кино үзсэн гэсэн тийм тохиолдол бас байлээ. Тэгэхээр энэ дууны саундтрек бол бүрэн утгаар болж чадсан гэж би бодож байгаа. А шинэ уран бүтээл цоо шинэ уран бүтээл гэвэл хөгжмийн зохиолч балахч зоргоор амрах гэдэг Яруу найрч Хөдөлбаатарын шүлэг зохиогоод дуунд гарцсан New Stars гэдэг бичгтээ дуулчлаа дуусчлаа. Энэ pop до мөртлөө ethno pop одоо үндэсний хөгжим орсон pop. Манайч ингээл тэнгуут ингээл монголжингоо аялуундар pop дуулаад байдаг шүү дээ тийм биш. Тэгэхээр бол одоо нэг тийм орос ч юм шиг тийм стилттэй дуун дээр үндэсний хуучир шанц дуурал энэ их сонирхол юм байлээ эксперимент шинэ цоо шинэ уран бүтээл гээд за оо төрийн шагналт төрийн сорилт хөгжмөн цохолж болдын одоо чамд хайртай хэвээр гэсэн одоо ч би чамд хайртай хэвээр гэсэн тийм одоо шинэ дуу бичүүлсэн байгаа white artist үүгээр одоо тэрийг бол тухтайхан шиг л манай болд маань бас би production шинэ байртай шинэ студитэй болж байгаа зам муутай байгаа тэгээд продюсерийн хөвгийг сайн сонсчиж эхний дуу бичүүлсэн байгаа. Дараагийн дуугаа бол бусдыг мартахын тулд намайг битгий сонгооч гэсэн тийм нэртэй зэм үтгээд өгтөө. Тэгээд тийм дуу баяр хүн оржирвч хийж байгаа. Энэ альбомыг бол би орно. Аа тэгээд хүүхдүүдэд зориулсан цомог тэний тоглолтыг 6 сарын өмнө би хийх байх гэж бодож байна. Тэгэхээр бас
Баг хагас 60-ны туршид таны өмнөж фэн байсан нийт үзэгчдтэй бас хандаад тоглолтын хаа. Одоо юу ч хэлэх үүтэй мэдээч хэрэг би та нартай маш их хязгааргүй хайртай гэдгийг бас улам их мэдэрч байна. Та нар минь надад энэ урмын үг бэлдүүчл биш ээ. Одоо Facebook-ийн коммент дээргээд бэлдүүчлээ гэдэг баг. Үгүй. Үнэн сэтгэлээсээ надад урам хайрладаг учраас тэр лайк, тэр олон коммент, тэр сайхан чин сэтгэлээсээ хэлсэн урмын үгэнд чи би тэжээгдэж би ингэж өнөөдөр үдэ зэрэгтэй явж байгаа шүү. Яагаад вэ гэхээр одоо Facebook ч юм уу интернет орчингуу бол бид нэр ерөн фэнүүд нь юу бодож байгааг сонсох боломжгүй. Би дуучин Бэсарамтыа гэдэг өөрийнхөө пэйжийг нээсэн, админыг хийж байгаа. Тэн дээр бүх юм шууд надтай фэнүүд мэн шууд харьцдаг. Дуучин Бэсарамтыгийн фэнүүд гэдэг бас пэйжтэй болсон. Дөрван админ байгаа манай фэн клуб гэшүү. Эднэртэйгээ шууд замжуулаад би бүтэн сая дээр төрсө өдрийг хийе гэж хүмүүс амарч инс ч үгүй ээ хүмүүс угаалга хийгээд дэрэс маргааш ажлын өдөр гэдэг юу гэдэггүй нэгэнт ажилласаа цугураад гараад ирсэн уусууд нэг өдөр бол хүмүүс ингэхгүй 7 хоног ирч хүч эхэлдэг төрсөн өдрийг өөрчлөлт тэмдэглэн чинь таны зүүн сонд ер нь ирээдүйд хэмэрд чинь муу штэ гээл манай фэнүүд бас зөвлсөн ингээд бид нар нэг өдөр хийнэ гэд шийдвэр гаргасан. Тэгэхээр бол фэнүүд зөвлж байгаа юм тэр дугаа дуулчараа гэдэг юм уу те 8 хамтлаг дуучтын стадион дээр тоглож байгаа юм дээр би санал асуусан чинь маш олон коммент ирсэн. Ямар дуу тэр дундаас нь дундаж дуунуудад би гаргаад дуулсан. Тэд нар бол бүр гайхалтай аз жаргалтай байсан. Тэгэд миний CD-нүүд хамгийн ихээр зарагдсан. Фэн клубын гишүүд бүгдээрээ тэр харанхууд стадион дунд CD DVD кодлцсан. Тэгэд би бодчихсан маш сайн менежмент хийлээдээ бид нар гэд. Тэгэ тайзнаар гарч ирэхэд рандом бол бут авсан. Тэгэ энэ тоглолтыг бас манай тоглолтын нэг хэсгийг манай юу бол монтажлаад гаргана гэсэн. Манай Apple production-ын. Тэгээд энэ тоглолтоор дайндуулаад би эртний дуунуудаа шинжлээд дээрэс нь клипгүй дуунууд дээр клип хийлгэж байгаа. Аргагүй амраг сэхүүн салхитэр клип хийлгэж чагаа. Тэгэд чинь бас хичнээн сумаар хичнээн дуулаа будчихваа гэдэг чинь байна шүү дээ, тэ. Тэгээд энэ баг тэр 5 дуу шинэ бичсэн 5 дуу баг цомог болж байгаа. Тэгээд чи алцахгүй гэдэг дуу долгионы дуу би шавтагаад дууссан. Миний шави бол мөрөөдлөөр багштайгаар нэг дуулаа гэж бодож байсан баг. Тэгээд мөрөөдөл маш хурдан билсэн. За баярлалаа. За баярлалаа.